За цаан бид хамт оролцож сурч идэв дараагийн дугаар тавтай морил. Өнөөдөр бид нар This is Mine гэдэг нэртэй 90 долларын case ийг задалж үзэх гэж байна. Тэгээд ашигтай хэлтэй нь үзье. За дотор нөгөө байтаа танилцъя та. Окей. 90 долларын case тэгснэ Dragon Lore-той. Тэгээд Dragon Lore нь болонгуут 20 шанстай. Одоо 100 мянга төрвлөө, 10 мянга төрвлөө. Тэгээ Butterfly Knife Lore тэрэнд 44. Okay. I want that, please. Squad, maybe I can I get Mr. Dragon Lore inside? Oh, well worn Dragon Lore би татчих болох юм шүү те. За. Тэр яг хэдүүд энэ case ийг чи хэр ашигтай алдагдaltaй гэдээ үзэх гээд байгаа шүү дээ. Өчигдөр мэдээ ашигтай байсан байна. Өчигдөр бол алдагдaltaй, аймар алдагдaltaй байсан. За, this is my case ийг 100 задлахад бид нарт 9000 доллар хэрэг болох юм байна. Хэдүүлээ 100 задлаа үзье. Oh. What? 3 4 сайн амар аллаа. 5 What? 6 7 8 9 10. За, анзаарахад бол аймар олдог эсвэл аймар алддаг case байна. Гэхдээ одоогийн байдлаар ашигтай. 10% ашигтай. 12 13 14 15. Nice, 16 17 18 19 20. За, ашиг хийсэн бол баталгаатай боллоо. Ерөнхийдөө нэг 10 гаруй хувийн ашигтай. Which is actually good. Эхнийхээр Tiger Tooth унагаагаад эхэлдэг. Interesting. За, Joker mode нь болонгуут 740 доллар. Яхаараа бодсноос хямдхан байдаг үү? Би аймар үнэтэй байх юм бодож бодсон шүү дээ. Яагаад вэ гэвэл аймар олон item тай юм байна л да. Аймар олон. Энэ тоглоомд байгаа бараг бүх шар skin ийг л оруулаад хийсэн case юм байна. За, бид нар 20-ыг задлахыг бол 17. За, 20-ыг л задлаа заа. I'm gonna get that deal. 20-ыг задлахад 50% магадлалтай. Dealer авчхад ашиг хийх нь баталгаатай л үү дээ. Okay. Second max, that's good. Тэгсэн мөртлөө нэг жоохон аль жоохон чүчүүд ашигтай байна. Second max win авчид байгаа чүчүүд ашигтай гэж юу гэсэн үг юм бэ? За, ингээ алдаад орж эхэлсэн. Dealer унахгүй аймар хэцүү. Come on. Dealer, dealer. Байдгүй шаасаа. Оо, архич. 14 мянган долларыг би 5 6 мянган доллар болгочих юм нөө. I never stop on loss. Go for butterfly. За, боли. Зүгээр энэ ч зүгээр бууж гисэн зүгээр. Яг нэг skin хайгаал дараад ах юм бол тэгээд архинд ордог штэ. Тэгээд одоо ингээ алдагдлаа аваад зүгээр гурыг царайлаад дуусна. Окей. За, энэ бичлэгэн дээр энэ Factory Orion giveaway чи 4 доллар депозит хийсэн тохиолдолд орох боломжтой. Том giveaway задарсан юм байна уу? Энэ нэг шинэ giveaway өчигдөр задарсан байна. Crabit 924 долларын giveaway задарсан юм байна. За, case battle хийгээд тэр ашигтай хэр алдагдaltaй гэдээ үзье да. Энэхүү бичлэгийг та бүхэнд хүргэхэд болсон Keydrop баярлалаа. Keydrop дээр үнэгүй хайрцаг 24 цаг тутам нээж болно. CDS код ашиглавал 70 мянган долларын gift та нарыг хүлээж байна. Тэгээд CDS код ашиглаад 20% бонус 50 цент бэлгийн даваарай. Унагаасан skin ээ өөрсдийн мэдээж сайжруулаад авах боломж байгаа шүү. Та бүхэн амжилт хүсье. Баярлалаа. Тэгээд сониос юм бол мань хятад сайтаас хямдхан skin авч өгч байгаа. Бас та нарын skin ийг буюу худалдаж авч байгаа. Нэг талдаа зараад нэг юм эргэлдүүлэх маягийн юм хийж байгаа. Тэгээд тэнийг би нэг гурван бичлэгэн дээр хэлсэн чинь нөр аймар их хүн над руу холбогдчих. Юу вэ? За, ийм олон skin ээ авч зармаар байдаг хүмүүсээ тийм үү? Над руу аймар их хүн л бичлээ. Одоо тэгээд би одоо ийм аймар олон хүн төрнө гэж би өөрөөс бодоагүйсэн тэгсэн чинь өчигдөр ингээ харьсан чинь 20 хүн холбогдчих шүү дээ. Юу гэсэн үг юм бэ? Мэнд эхний бичлэгийг цацраад 3 хонож байгаа үстэй. Тэгээ ер нь бол skin авч зарах сонирхолтой хүмүүс зөндөө л юм байна. Тэгээ мань ер нь бол хятад сайтан дээрээс аймар хямдхан олоод аваад өгч болно. Тэгээ ер нь бол аймар амархан зөө. Хүмүүс аймар тэнэг юу гэдэг юм маань жоохон энэ чинь жоохон тийрээд байна л да. Манай өөрөө уул нь streamer одоо YouTuber ингээд контент хийдэг хүн. Тэгээ миний сайт хааслаа нэг хутга авч өгөө нэг хутга зараад ч юм уу тэгээд явчихъя гэж бодсон чинь хүмүүс аймар сонин ингээд юу авахаа мэдэхгүй юм бичээд ах юм. Skin авъя. Юу авах вэ гэж чааши те. Одоо би энэ skin ийг авмаар байна. Тэ жишээ нь одоо Butterfly Lore Field Test авмаар байна. Хэд болох вэ? Эсвэл те надад Butterfly Lore Field Test байна. Зар нь хэдээр авах вэ? Тэгээд бичмээр байна найзуудаа. Тэгэхгүй те. За ийм тодгой юу байна гэж чааш одоо яг бүх одоо те эсвэл манд нэгээд те манайч асуугаад байгаа юм болонгоо надад ингээд. Мань болонгуут та нарт ингээд те байгаа skin ээ зараад байгаа юм биш. Ингээд зах зээл дээр, дэлхий дээр байгаа бүх skin ийг хүссэний нэрээ хүснээ чи авч болно. Зүгээр яг энэ skin ий ийм float тойг би авмаар байна гэхэд л би үнийг гаргаад өгвөл тэгэл дундаас нь би 5% л ашиг авч байгаа. Ажлын хөлс авч байгаа. Аймар simple байхгүй. Надаа ийм skin байна тэр хүмүүс асуугаад л тэгээд бүх skin байгаа. Хятад сайтан дээр хамгийн их нийт skin ий зах зээлийн 50% нь Хятадад байгаа шүү дээ. 50-аас их хувь нь. Тэр тэрний хоорондоо наймаалцдаг юмыг чи одоо яг ингээд зах дээрээс аваад а нэр бас гоё юм болонгуут миний inventory гоор дамжих шаардлагагүй. Шууд чиний inventory руу явна. Яста ямар алдагдaltaй шаач байгаа. Таны skin үүд нэг л хуучин санагдаж байна. Унагаас нь эсвэл зүгээр л өөрчилсөн skin ээ солих арга олохгүй бол Хаяган Swap-тай танилцъя. Солимоор байгаа skin үүдээ сонгоод авмаар байгаа skin үүдээ шууд ав. CDS кодыг ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт крипто ашиглаад шууд худалдаад авчихсан болох юм байл шүү. Тэгээд энэ нөгөө хятад сайтаас авч байгаа гоё юм нь юу? Одоо ингээ мань өөрөө аккаунт нээгээд одоо мань ингээд аваад тэгээд нэг 7 хоног хүлээж байгаа дамжуул гэсэн юм байхгүй. Зүгээр шууд ингээд giveaway гэдэг сонголтыг дарангуутаа чиний trade off-ны линкийг тавиал бүүм чиний inventory руу аваад авчиад. Надад дамжих шаардлага байхгүй. Тэр бүр амархан цэвэрхэн. За тиймэрхүү боломжууд байгаа шүү. Мань тугаа бичээрэй. Instagram чинь төгсцээ гэсэн аяг байгаа. Хүмүүс зарим нь Facebook-оор бичээд байна. Instagram руу бичээрэй. Тэгэхгүй бол Facebook дээр чи бас нэг юм хувийн чатууд дунд ингээд бүү хаста. Ингээ холилдоод заваараад байгаа. Instagram дээр болонгуут нөгөө General Primary гэдэг хоёр салгаж болдог байхгүй. Тэгэхээр арай амар л. За nice. Гэхдээ 6000 долларын battle дээр ийм муу шаагаад байгаа юм. Энэ үнэхээр л ийм муу case байсан гэж юу? Тэгээ бидраас тэгээ нэг ч deal ээр унгаахгүй те. Бид нар 16-ыг задалж байгаа штэ. No way, there is no deal. Алж ашиг хийж чадахгүй алдагдал шаалаа. Юу болоод байна вэ та? За энийг хожоод аймар ашиг оо за окей. My boy Tom. Tom, well done. Thank you. Thank you. Well done, well done. Ooh, he's cooking. Second max win авчихна. За би энэ ойлгож юм унгаамаар юу би миний унгааж байгаа юмнуудыг хараа. Яг юу вэ? Яадаг новшин вэ би? Энэ чинь төгс одоо яадаг боловч вэ? Яаж нэг иймэрхүү юм унгаа л та тий. Оо тэр нь зөв case ийн тал хүндээ ч хүрэхгүй шээс тий. Оо энэ give өгч байгаа гай бол үнэ боловч гай нөө. Оо энэ бүр нохойн dog байна. За эцэст нэг юм гэхдээ 2x хийлээ. Тэгээд ерөнхийдөө сая Joker mod тэр нэлээ алдсан юм байна. За тэгээд дараагийн бичлэгээр эргээ уулзъя. Баяртай.